Юу яцхан гайс та бүхний өнөөдөр үзсэн хамгийн эрэгтэй бичлэг эхлээд бэлэн боллоо. Эмчлэгийг үзэж байгаа хүмүүс юм. Ихэнх нь гадаад руу англи хэл сураад надтай адилхан гадаад руу ирэх зорилготой хүмүүс аа гэж би бол бодож байна. Хэрвээ та тэр хүмүүсийн нэг бол одоо энэ бичлэг та бүхний ирээдүйд тулах гэж байгаа зүйлийн 50%-ийг хөнгөлнө гэж би бол бодож байна. Алсаа хол явах гэж байгаа бол тэнд байгаа хүмүүсээс наа чи ямар хүү байдгийг гэж эхлээд асуусан тийм үү? Басквад нэг амар хэцүү замаар ингээд явах гэж байгаа бол тэр замыг хэцгийн туулцсан хүнээс ямар туршлага байна те? Юу нь хэцүү байсан? Яавал амар байна гэдгийг асуух хэвээр. Яг тэрнтэй адилхан та нар ингээд гадаад руу явах гэж байгаа, англи хэл сурах гэж байгаа бол яавал илүү амар байна? Яавал илүү хурд явах боломжтой? Эсвэл яавал илүү хямдхан явах боломжтой? Эсвэл яавал илүү үр бүтээлтэй юм сурч ингээд явах уу гэдгийг мэдэх хэрэгтэй. Зүгээр өөрөөрөө бор зүрхээр яваад бол хол явж болно гэхдээ амархан бас хурдан бол явахгүй гэдэг нь тодорхой. Тэгэхээр миний өнөөдөр хийж байгаа бичлэгээр та бүхэн маш олон зүйлийг сурч авах болно гэж би бодож байна. Яг тэгэхээр энэ бичлэгийг хийх гэж би маш удаан бодсон. Тэгэхээр яг одоо бичлэг хэлцгээе. English language proficiency test гэдэг зүйл байгаа. Юу гэхээр олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн англи хэлний оноо. Тэгэхээр энэ оноонууд нь яг үнийн хэрэгтээ айгүй олон төрөл байдаг. Хүмүүс зөвхөн IELTS гэдгээр нь ер нь мэддэг. Ерөнхийдөө энэ оноогоор одоо хоорондоо дүүцээд ирэх үед одоо бусад бүх зүйл нь гарын доорх материалууд байдаг. Юу гэхээр та нар 10 жилийн дүн байж болж байна. Та нарын гаргасан амжилт тэйж болж байна. Бусад бүх зүйлүүд чинь ингээд гарын доорх материал байгаа. Ганцхан Монгол хүмүүст нийтлэг байхгүй байгаа ганцхан юм англи хэлний оноо. Тэгэхээр энийг нь дүүцүүлээд ирэхэд бусад бүх зүйлүүд та нарт байгаа гэдэг ойлгочих хэрэгтэй. За тэгэхээр одоогоос би та нартай жоохон өнгөрсөн талаар ярьж ийл та. 5 жилийн өмнө намайг анх гадаад руу явах гэж байж байсан. Harvard, Oxford, MIT том сургуулиуд руу орохыг хичээж байгаа хүмүүс ихэвчлэндээ бол заавал нэмэлт шалгалтууд өгдөг гэсэн амар хэцүү байсан. IELTS TOEFL 2-1, IELTS дээр 6.5, TOEFL дээр 6-аас дээштэй авах. Та нартай шалгалт нь ямар оноогоор дүнд яа гэдэг мэдэхгүй бол миний өмнөх бичлэг рүү орж үзээрэй. Ингэнгүүт англи хэлтэй гэдэг чинь нотолчихж байгаа. Тэнгүүт дараа нь яадаг вэ гэхээр нэмээд Америкийн ерхий шалгалт. Өөрөөр хэлбэл манай ЕШ гэсэн энийг нэмж өгдөг байсан. Тэнгүүт Америкийн ерхий шалгалтын дотроо дахиад юу тайсан гэхээр дахиад Америкийн ерхий шалгалт нь 1600-аар дүндэг нэг шалгалт өгөөд тэрэн дээр нэмээд хиби хиймдээ бас физиктээ бас маттаа сайн гэдгийг харуулах зорилгоор нэг 2-3 нэмэлт хичээлээр дахиад 800-аар дүндэг 3 шалгалт өгөөд ингээд IELTS-ийн нэг үндсээ CT тэгээд нэмэлт SAT нэг 2-3 өгдөг гэсэн. Тэгэхээр нийт хамгийн багтаа 4-5 шалгалт өгчөж одоо том сургуулиуд руу ерөнхийдөө хүсэлт гаргадаг байсан. Би байсан гэж хэлсэн шүү. Тэгсэн чинь 2019 онд юу болсон? Масара нөгөө коронавирус гэдгээр боо юм болоод ингээд тест центр руу тагтлаа. Яг тэгэхээр бүх тэр тест хийдэг юм центр боо юм юунд автдаг байсан. Газар цуглуулж байгаад автдаг байсан. Тэнгүүт чинь бүхэлд 2 жил тэр хүмүүсийг чинь цоглуулж болохгүй болоод ирэнгүүт юу болох вэ? Эвлүүц солно. Эвлүүц гэхэлээр яг үгээр өрсөлдөөн явагдана шүү дээ. Тэр хүмүүс чинь бас сурах ёстой. Сургуульд ордогоор орон жил болгон хүмүүс тэр сургуульд чинь дампуурч болохгүй шүү дээ. Тэнгүүт онлайнаар нэг төрлийн шалгалт гарч ирсэн. Центрүүдэд авдаг шалгалтууд үйл ажиллагаа явуулах боломжгүй болоод эхэллээ. Тэнгүүт Duolingo гэдэг нь шалгалт гарч ирсэн. Тэгээд нөгөө TOEFL IELTS маань яхаа мэдхгүй ингээд явчихсан чинь за бүгдээрээ юм камераар өөрөөсөө бичээд нэг юм амархан бичдэг. Дээрс нь энэ чинь та камераар өөрөө бичиж байгаа юм чинь илүү дотоод юм тест центрт одоо хүмүүс ажилуулад ингээ мөнгө төгөр хэрэггүй болчихж байгаа сте. Одоо чиний тест центрт өгөх юм бол адаглаад тэр чамаа кино зогсож байгаа багш нь талиа авах хэрэгтэй шүү дээ. Тэнгүүт өөрөө өгдөг шалгалт учраас айгүй юм тухай шалгалт гараад ирсэн заяа. Би анх энэ яаж мэдсэн бэ гэхэлээр намайг UBC руу анх апсай хийх гэж хахад нэгдүгээр курст University of British Columbia руу апсай хийх гэж хахад UBC намайг өөрөө өхийг бүр шууд санал болгосон байхгүй. Би Америк ерхий шалгалт авчаад тэргээрээ би орох гэсэн чинь наа чи Америк ерхий шалгалт амаа сургууль Канадын сургууль тийм болохоор би танд энэний эрхийг өгч та зөвөр үнэнгүй энэ шалгалтыг өгөөд англи нөгөө баталж авах гэж тэгсэн. Тэгтэн би хоох UBC хүлээн зөвшөөрч байгаад нэгэн том шалгалт авах та гэж бодсон. Тэгээд би дараа нэг шалгалтын талаар судлаад үзсэн чи яг ийм л юм болсон байлээ. Хамгийн гой part нь 19 оноос хойш ингээд өрсөлдөө явагдаад тэгээд эргээд ковидгүй болоод дууссан чинь яасан бэ гэхээр манай Duolingo маань 2 жилийн дотор Duolingo маань аяг олон сургуулиудыг өөртөө хамруулад авсан. Аль хэзээ нэ
нөгөө Harvard, нөгөө MIT, нөгөө Stanford бүгд дээр хүлэн зөвшөөрдөг болсон. Duolingo-г. Яг л өөр арга байхгүй шүү дээ. Тэр сургуулиуд дампуурах юм уу? Тэ? Ийм асуудал болоод ирэнгүүт Duolingo маань ингээд амин хүчтэй гараад ирэнгүүт нөгөө талд чинь top level засаа шүү дээ. Бас амар анхнаасаа бүтэн бараг хитэнчжээ л юм. Оршин тогтнож байгаа өнгөрсөн бүх хугацаанд top level ярьж амьдэрж ирсэн шүү дээ хүмүүс чинь. Тэгсэн чинь тэр шалгалтынхан үн $200. Тэгсэн чинь Duolingo маань $50. Нөгөө шалгалтууд чинь бүгд 2-аас 3 цаг. Тэгсэн чинь Duolingo маань ганцаараа нэг нь цаг гэрээсээ ганцаараа өгчдөг. Тэнгүүд та нарыг сургууль бодоод үз. За, та нарыг MIT руу орох гэж бодцгаая. Тэнгүүд Duolingo-г хоёла Duolingo-г зөвшөөрч ин top flight-ийг зөвшөөрч ин. Top flight чинь танарт $200 шаардна. Duolingo чинь танараас $50 шаардна. Тэгээд та нар аль нь их вэ? Ирүүл хүн бол ер нь Duolingo-г л өгнө шүү дээ. Дээрс нь нэг цаг өгдөг, дээрс нь ганцаараа сууж өгдөг. Ямар ч нэрдэх шаардлага байхгүй. Яг тест центр дээр үнэхээр хүний хараактар шилтгаалаад бодит хүний царай хараад ирэхэд жоох ингээд зүрхдөг дөгдөг. Duolingo чинь $50 юм чи хоёр удаа өгөхэд нэгэн дээр нь сандраа нэгэн дээр сандрахгүй шүү дээ. Тэрхэд бол ийм юм болоод эхэлсэн. Тэгээд сүүлд бол Harvard, MIT том сургуулиуд SAT ч бүр шаардах байсан. Тэгэд нэмээд нэг юм хэлэхэд миний нөгөө яриадсан нэмэлтээр өгдөг SAT гэдсэн. Тэдэр маань байхгүй болсон. Бүр ор байхгүй болсон. Яг л шалгалтын өртөө хасагдсан. Тэгэхээр юу үлдсэн бэ гэхээр англи хэлний оноо SAT үлдчихэж байгаа байхгүй. Тэгмэд SAT-г нь бүр заримдаа сайн авахгүй гэсэн одоо авч байгаагүй би сайн мэдэхгүй. Гэхдээ бол ерөнхийдөө мэдээж бол англи хэлний оноо авах заавал шаардлага байдаг. Тэгэхээр энэ дээр та нар юуг сонгох вэ гэдгээс шалтгаалж байгаа байхгүй. Top flight-ийг сонгоор нь эсвэл Duolingo-г сонгоор нь. Миний хувьд personally та нар Duolingo-г гэж би зөвлөх вэ. Яа тэгэхээр амархан хоёр удаа өгөнгөт үнэ нь $79 буурчдаг 100 байсан бол 70 100 гэж штэ 150 юм чи 200 байх хэвээр 70 сурч болдог заяа. Тэгээд 21 хүний өдрө өгстэй. Эхнийх нь өгсний дараа дахиад 21 хүний дараа дараагийнх нь хугацаа дуусна. Тэгэхээр ийм давталтай шалгалт байна. Тэгэхээр эвлүүцэд ороод орчин үеийн хамгийн одоо амархан тэгээд сургуулиуд ихэнх нь хөлен зөвчөрсөн байгаа сүлвэт ийм шалгалт гарч ирсэн нь Duolingo байна. Тэгэхээр Duolingo гэж яриадах юм энэ маань ингээд хитэ оноогоор дүндэг ямар шалгалттай ямар хөө төрлийн шалгалттай гэдэг тал дээр хайлт ярьж өгье. Тэгэд үргэлжлүүлээд шалгалт руу орцгоё заа. За. Миний хувьд та нар гарчиг дээрээс харсан байж магадгүй. Би бол 130 авсан. Тэгэд та нарт өнөөдөр ярьж байгаа бичлэгэн дээр би яаж 130 авах вэ гэдгийг бол ярьж өгнө. Тэгэд бас ерөөхдөө шалгалтууд руугаа бүр нарийн орно гэж бодож байна. TOEFL маань 120-аар, IELTS маань 9-оор дүндэг бол Duolingo 160-аар дүндэг. Тэгэд вебсайт дээр аль бичсэн TOEFL руу тэдээс тэдэн TOEFL-тэй тэнцэн. Тэдээс тэдэн IELTS-ын тэд тэнцэн гэдэг бүр вебсайт дээр бичсэн байна. За тэгэхээр хамтдаа Duolingo-гийн вебсайт руу хамт орж үзье. Тэгээд би хамааш нарийн нүдээр ярьж өгнө. Google-с Duolingo гэд хайштай. Тэнгүүт ингээд гараад ирж байгаа юм ихэд бол Duolingo test гэд хангуут гараад ирж байгаа. Ерөнхийдөө бол юу гэж вэ? 40,000 universities аль хэдийн зөвшөөрсөн гэж байгаа байхгүй. Тэгээд дунд нь юу юу байна? Та нар том сургуулиуд их хартаа. Yale, Duke, Georgia Tech, Columbia University, Johns University зөвшөөрсөн тээ. За тэгэхээр давуу талууд нь мэдээж хурдан хямдхан яг л бичсэн байна. Тэгээд юм уу та? Тухтай. Хаан чидэж өгч болно. За яг ууса энэ гурван шин чанараар нөгөө төлөгийг баг зодж байгаа шууд хэлгээд бол би бол 100% дэмжиж байгаа шалгалтыг бүр сүлд би сая засгийн газрын тэтгэл өрөөсөлд гаргахын тулд өгсөн. Англины анонимын мань хутаа туссан байсан. Тэгээд ерөнхийдөө бол хэд хэдэн чухал зүйлүүдийн талаар ярьж өгнө. Тэгэл 130 авсан 130 нь хэдтэй тэнцдэг вэ гэж байна. Тэнгүүд одоо энэ дээр та нараа. 130 гэдэг нь ерөнхийдөө бол C төвшин рүү бол ороо авчиж байгаа. Одоо мөр advanced англи хэлтэй гэсэн үг. Нэг тестнийх нь үнэн одоо энэ Канада доллараар бол $59, Америк доллар $50. Хоёрыг бол $149, Канада доллар $49, Америк доллараар бол $40 болж байгаа гэсэн үг. Тэгэхээр бол нэг утагийн өгөгдлийн дүр юм. 59 Канада доллар гэж бодохоор 150,000 төгрөг юм байна. IELTS TOEFL-оос 4 төгрөг хямдхан. Тэгэхээр та нарт нэг л юм аймаг нарийн хэллээ заа. Зүгээр энийг 6.5-аас дээш авах хэмжээний эсвэл нэг зүгээр энэ шалгалтыг 100-аас дээш өгчих юм бол та нар гадаад явах цаг боломжтой. Энийг л би танарт авч чадна. Мэдээж
яг хөө тэтгэлэг авахгүй үн сайн мэддэггүй. Тэр тэтгэлэг тал руу бол тэтгэлийн бичлэг угаасаа оруулна заа юм. Тэгэхээр хүлээж агараа. Энэ бол зүгээр та нарыг эхний ээлжинд first priority буюу эхний ээлжинд сургуульд орох боломжийг чинь юу хангах вэ гэдэг хэлэн та нар ихдээ сургууль орсон тийм дараа нь тэтгэлэг яаж авах вэ гэдгийг мэдээж дараагийн төвшинд ярина. Тэгэхээр англи сурч яаж явах вэ гэдгийг ярих гэж байгаа шүү заа юм. Тэгэхээр энэ дээр 100-аас дээш авах хэрэгтэй. Duolingo тэгэхээр сонирхож байгаа сургууль руугаа Duolingo гэдэг үгтэй холбож Google дээр бичээд та нар амар сургууль ормоор байгаагаа бичээд тэгээд ерөнхийд бол юу ч гараад ир. Аа хэд он авах хэсэг ч гараад ир. Гэхдээ харамгүй яаж вэ? 125 гэж байгаа хэрэгтэй. Тэгэхээр ерөнхийдөө би та нарт Harvard талаа нэг хэлтийм ярьж байгаа. Harvard ямар ч application-ы dot тэгэхээр зар гэсэн юм байдаггүй шүү заяа. Босод сурвалууд байгаа. Одоо юу нэг англи ямар дот төвшин гэж бол байгаа. Тэгэхээр бит ягаараа үнэхээр apply-гээ Harvard руу хавсч живэл apply хийгээд үз. Гэхдээ нэг юм байна. Үнэхээр ирээдүйд гоё заавал Harvard сурна гэж бодож байгаа бол бит apply хийгээрэй. Ягаад гэхээр өмнө apply хийгээд бүтлгүүцсэн гэдэг чинь та нарт хар нэр явандаа зүйлэн гэсэн үг. За, юу харъя? MIT-ийн Duolingo шаардлагыг харъя. MIT зор шаардж байна. University of Toronto харъя. Toronto Duolingo requirement. Зор шаардж байна шүү дээ. Энэ мэтчлэнгээр бүх сургуулиуд зүйлүүд ер нь хүлэн зөвшөөрж байгаа. Тэгээд за ерөнхийдөө бол эндээс харагдаж байна. А subscores гэдэг нь болохоор бидний ярьсан шиг яра бичиг сонслог онцлог гэсэн юмнууд байхгүй 2-2 ороо зэрэг орж ирнэ. Өөрөөр хэлбэл яах вэ гэхээр тэгэхээр ерөнхийдөө бол ийм дөрвөн хэсгээс бүрд нь юу гэхээр бичиг онцлог хоёрыг нийлүүлээд literacy буюу уран зохиолгээ нэрлэж чам. Production гэдэг нь бүтээнж буюу одоо бичиг болон өөрөөс гарах зүйлүүдийг нь нэрлэж чам. Бичиг тэгээд яра хоёрыг нь production буюу өөрөөс гарах зүйлүүд. Сонсог бол яриа хоёрыг нь conversation гэдэг оруулчихж байгаа. Мэдээж сонсоод яриа доо очиход нь conversation. Comprehension гэдэг нь ойлголт мэдээж хамгийн чухал хэсэг. Уншина, сонсно. Унших чадвар, сонсох чадвар хоёрыг comprehension буюу ойлголт гэх ингээд оруулчих. Ерөөсөө ийм дөрвөн хэсэгтэй. Вебсайтн дээрээ байдаггүй зүйлийн талаар ярьж өгье. Ерөнхийдөө бүх асуултууд ерөнхийдөө хоёр юмнаас бүрдэн тийм үү? Асуулт чинь нэг бол уншлахаар гарч ирнэ. Мэдээж reading та нар уншаад тэр асуултыг ойлгох хэрэгтэй тийм үү? 100 асуулт ихтэй ерөнхийдөө бүгд л хэвчлэн дээр унших байгаа шүү дээ. Аа эсвэл сонслогоор бас орж иж болно. Асуулт ч юм. Танаас юм асуусан гот хүн юм асуусан гот ах бүх ирэх юм чинь уншлах сонслог хоёрын нэгээр л орж ирж шүү дээ. Тэгэхээр энэ бол comprehension буюу хамгийн хэрэгтэй хэсэг шүү. 130 оноо маань юу юунаас бүрдсэн бэ? Ойлгоц гэдэг нь 135. Уран зохиол гэдэг хэсэг нь болохоор аюутай. 130. Conversation харилцаа яриа сонсгол яриа хоёр маань 125. Production буюу бичиг яриа хоёр маань 110 байна. Тэгвэл эдгэрийг 3-4-ийн энэ нэмээд 4-т хуваах юм бол миний оноо 125 болно гэсэн үг. Гэтэл яасан байна? 130 гэсэн байгаад яг 130 авчихна гэж бодчихно. Ерөнхийдөө энэ хүн юм сурах чадвар нь хэрэг гэдэг гол нь шалгаж байгаа зү. Тэр хүн дотгошооч хүн биш магадгүй, сайн ярьдагч биш хүн биш магадгүй шүү дээ. Тэгэхээр их сургуульд ороод хүн яах хэвээр хөглээд хүн юмыг ойлгох хэвээр тийм үү? Тэгвэл энэ шалгалт ерөнхийдөө ойлгоц сайн хүнд илүү оноо өгдөг гэдэг ойлгоч болно. Өөрөөр хэлбэл заавал яриа чинь сайн байх хэрэггүй, заавал бичгч юм тийм амар сайн байх хэрэггүй. Гол юм бол уншаад сонсоод ойлгож чадах хэрэгтэй. Лекцээ сонсоод ойлгож чадах хэрэгтэй, ном уншаад ойлгож чадах хэрэгтэй. Тэгэхээр юу гэсэн үг вэ? Comprehension буюу энэ ойлгоц гэдэг хэсэг ганцаараа 50%-ийн оноо гэзлэн. Нөгөө 3 нь нийлээд үлдсэн 50%-ийн 3 хуваагаад авна гэсэн үг шүү. Тэгэхээр ерөнхийдөө production бүх хүн болгон дээр баг байдаг. Яг л бид нар англи төрөөгөө, англи өсөөгөө, эсвэл Америк төрөөгөө, Америк төсөөгөө хүмүүс учраас бичгэн баг авахыг бид нар зөвхөн хүлэн зөвшөөрдөг. Тэгэхээр энэ бол бас TOEFL IELTS-д харьцуулахад давуу тал. Яг л TOEFL IELTS дэндүү хатуу бидрээс бүгдийн сайн байхыг шаарддаг. Энэ бол утгагүй зүйл шүү дээ. Тийм биз дээ. Хүн болгон сонсоод уншаад ойлгодог гэд байж ич хүн англи мэддэг болохоос ш. Хүн заавал ярьдаг байх аахгүй шүү дээ. Тэр хүн ичмхи үг нэвлдэггүй хүн байж болно шүү дээ. Тэгэхээр эн шалгалтын нэг давуу тал нь энэ. Зя. Тэнгүүт та нарт амар гоё юм хэлээ заа. Practice free гэж байгаа. Та нар вебсайт руу ороод үнэгүй practice хийчих болно. Хамтдаа дарж үзье. За checking your device. She was wearing glasses. Ой, чи хүүхэд сонсох тухай юм.
She's wearing glasses гэх шиг боллоо гэхдээ. Гурав дасанс боломжтой. Энэ бол нэг төрлийн асуултын төрөл. She was wearing glasses. She was wearing glasses. Тэгэхээр she was wearing glasses. За ингээд гурав дасанс нь ирэхэн дууссан. Энэ бол нэг төрлийн сонсголын хэсэг. Шууд хэлэхэд энэ сонсголын хэсэг. Одоо шууд хэлэхэд баг энэ л ганцхан хамгийн зүгээр яг сонсголын хэсэг ингээд дууссан. За энэ болохоор vocabulary үгийн хэсэг нэ. Vocabulary тэгэхээр энэ дээр байхгүй үг олон байгаа. Байгаа үг байгаа. Та нар байгаа үгийг сонгоно. Disabled. Одоо энэ дээр юу гэж massive sharp байна, тэ? Frame. Pencil. Зя. Ерөнхийдөө ингэ сонгоо болоо. Үгийнх нь төрлийн асуултууд. За энэ болохоор нэг төрлийн writing байна. Бичих хэсэг. За энэ дээр яг хөглөв дотоо өгнүүдэд нөхөж чинь. Тэгэхээр яг хөглөв Jenny also found renewed success in personal life. Заник миний талаар ярьж байгаа 1979 өнгөрсөн хугацаанд тэгээд яг уу нэг нөхөрөө штэ. He's гэсэн чинь he married. За ингээд нэг юм зураг гарч ирнэ. За энэ зурган дээр яг хөглөв 1 минут өгн та нарт энд хүмүүсийг тайлбарлаад бичих юм байна. За яг хөглөв чинь харилта. In this picture, there is a woman walking down the shore. Бас өнгөрсөн цаг дээр нэг тийм анхаарах хэрэгтэй. His father. За дахиад үгийн нэг нүгэн төрөл байсан энэ байсан тийм. Тэгэхээр хараа. Monopoly. Serenity. Skeptical. То я удаар сэтгэлээ да. So skeptical love. Nara nara more more more. Тэгэхээр энэ мэтчлэнгээр ингээд shattered. За мэд энэ дээр би танарт нэг зөвлөгөө өгье заяа. Би 130 авдаг дээр ерөнхийдөө миний rating сайн байсан шүү дээ. Тэгэхээр зөвхөн мэддэг үгнүүдэл дуулаарай заяа. 3 үг 4 үг хамгийн багтаа дуулаарай. Мэддэг үгнүүдэд дуулаарай. А дахиад нэг юм хэлэх гэж байгаа нь та нар prefix suffix гэж мэдэн тийм үү? Одоо жишээ нь юу мээрээ? Одоо энэ nation гэдэг үгний урд тал энэ тавьсан байгаа. Энийг болохоор prefix гэж байгаа байхгүй юу? Ер нь та нар яг аргаа ороод ингэж мэдхгүй тэг хитрхи баг үг хийц юм шиг санагдах юм бод ядаж мэддэг үгнийхээ урд нь эсвэл ард нь prefix suffix тавьсныг сонгох гэж хичээх хэрэгтэй болсон. За нөгөө үгэд зүгээр л үг хэлэх байна. Энэ баг speaking гэх юм заяа айр нэтэ. It was as if he expected to see you. I have to set my watch ahead by 2 minutes. Have to set my watch ahead by 2 minutes. За яг үг эхний үгийг урт томоор шин дараа хамгийн ард цэг тавина. Тэгээд I гэдэг үсэг үргэлж томоор байдаг гэдэг санах хэрэгтэй. Энэ үгчлэн ингээд зүгээр хэлсэн юм гэж чинь 3 удаа боломж олгож байгаа. Энд дээр заавал үлдэх гээд ах шаардлага байхгүй шүү. Өөрөө сайн гэдэг. I have to set my watch ahead by 2 minutes. I have to set my watch ahead by 2 minutes. Тэр юм байна. Энэ бол listening skill. Бараг хамгийн хэрэгтэй listening skill чинь байгаа. Тэгэхээр та нар энийг хийчих сайн чит listening чинь бол сайн гэдэг батлан гэсэн. Tenderness, cryptic, dramatic, coherent, nostalgia, decryptic, negligible. Тэгээд энэ ганцаар дараа ice гэн буруу. Element гэдэг үгний. Regulate чаяа биш төлөө. Хутлаа. Баахгүй. Нэг санд зарах хэрэгтэй. За ингээ харж байна уу? Та нарт шууд хэлье. Одоо амар чухал мэдээлэл цаа. Энийг сайн хараад аваа та нарт дуулинг одоо өгч байгаа бол заа. Зөвхөн дөрөв төрлийн асуулт анзаарч байна уу? Үгийн асуулт speaking байсан тий. Нэг үг уншаад хариулдаг. Тэгээд сонсгол байсан.
Тэр энэ writing үү, тэ? Writing, speaking, listening, vocabulary. Энэ дөрвөн асуулт эхэндээ та нарт нэг ураг эхний 30 минут тавтаж гарч ирэн заяа. Гэхдээ яагаад гэдэг би та нарт хэлээ заяа. Эхлээд та нарт нэг writing өгөн заяа. Өгсөн writing чинь хамгийн амархан байж магадгүй. Яг нэг юм дунд тавиас та нарт нэг writing skill энэ дөрвөн асуултыг та нарт юм дунд тавиас өгчэн заяа. Яг ихэд бол нэг юм төвшин нь. Тэнгүүд та нар сайн хийх юм бол та нарын оноо чинь шууд тэр тавиад дээш тавьдаг гэсэн үг. Яг үүгээр та нар таашдаг сайн энийг одоо энэ writing-ийг хийх юм бол та нарт нэг 100 авахар боломжтой үгүй бол чинь та нар амар сайн хийх юм бол тэгвэл мэд 100 авахыг авахар хий. Тэнгүүд дахиад хий чинь. Тэнгүүд дахиад сайн хийх юм бол 130 авахар хийгээд ингээд өнгөд өгөөл яваад энэ сайн. Ингээд сайн үл сайжраад муужраад ингэж явсараад ихний 30 минут ерөөхдө өнгөрнө. Энэ нь юу болох үгэл зөвхөн энэ дөрвөн асуулт та нарт тавтаж орж ирнэ. Таваас асуултээ сүүл тэр нэг бичдэг асуулт байсан. Тэгэхээр энийг сайн анхаараарай. Эхнээсээ паникдахгүй. Тэгээд зөвхөн өөртөө сонсч исэн өгнүүдэд бичээр аа нэг асуултын төрөл дотор багш энэ дотор байгаа гэдэг тараад байна. 6 асуултын төрөл юм байна. Бас яг энэ үгийн төрлийн сонсоод үг сонсдог асуулт байгаа. Бас сонсголын хоёр дахь хэсэг. Хоёр төрлийн сонголттой сонсголттой шүү. Results of this investigation. Асуулт өдрөл халах болсон. За ямар ч нэг асуулт өдрөл өгдөө шүү. За бид нарт тэрийг дараа харъя тээ. Ямар ч ингээд эхний хэсэг бол ингээд тасралтгүй 4 5 төрлийн асуулт давтаа яваад байна. Анхаарах хэсгүүд нь эхнээсээ зүгээр сайн хийгээл явах хэрэгтэй. Сонсоогүй үгээ битгий дуугал, сонсоогүй мэдхгүй юмудаа битгий сонго зүгээр яг мэддгээ сонго. Тэгээд шууд хэлэхэд language-ийг ч угаасаа хэр сайн байна гэдгийг байгаагаар дүгнж гарахтай шууд нэрсэн. За одоо та нарт амар гоё юм ярьж байна. Надаас өөр хинч ингэж зааж өгөхгүй шүү. За амлаа. Дуудингоо тэр. Миний туршлага шалгалтын үед өгчсэн туршлага. За 6-ын төрлийн асуулт орж ирнэ. Reading хэсэг нь. Угаасаа яг одоо энд харагдаж байгаа шиг цөөх яг ийм л орж ирнэ. За эндээс юу ч их. Зайн болохоор зүгээр ингээд шууд хэлэхэд бол SAT дээрт харьцуулахад энэ бол амар амархан цаа шууд хэлээ. Одоо ардаа D-гээд нэр үг ороод ирсэн байгааз. Энэ араас үйлөг орж ихтэй тоо. Тэнгүүд яаж эндээс үйлөг нь хийд вэ нартаа. За энэ донд function гэдэг нэр үг ороод ирсэн. Энэ бол бид act гэдэг сонир weird day act гэхгүй штэ шууд хэлэхэд бол. Тэгэхээр they came now. Тэнд бол шууд хэлэхэд бол are sir ямар ч сонгох үг байхгүй. Яг энтэйгээ адилхан бүгд л ийм л амархан л байдаг заа. Тэгэхээр та нарт гэж энэ рейтингтэй зөвлөхөд битгий сандар. Зүгээр л мууш. За тэнгуут энэ дээр passage-ны одоо холбод голд нь байх үгэлбэрийг сонгох гэж байгаа. Одоо зүгээр анарт энэ жоохон яривхтай санагдгаас намайг анх бол. Гэтэ одоо л шууд хэлэхэд угаасаа энэ та дөрөвс нэг л хэсэг бид юм л амар энгийн зөв энгийн гэж бодчих зүгээр. За харъя. Энэ машин яадаг гэсэн нэг мар юм нас одоо шилмил юм надад бүтдэг гэж яагаад одоо ирээдүйд biodegradable materials гэдгээс бүрдэн. За ингээд хүмүүсээр продюс хийх орондыг нэг том warehouse дотор роботууд тэр нэг өдөр хийдэг болно. Necessary bring. За тэнгууд юу авцарч нэг яг энэ дээр бол зөвлөж харах гэдэг нь л да. The factory will gather all necessary materials гэснэ. Дараа нь гэж байгаа байхгүй шууд л хэд энэ дээр
үгээр нар да ДНГ ороод ирж байгаа тест. Robots will create frame of carved pieces of material. The component carve will be created. За энэ л ач тарлал та. Шууд хэлэхэд энэ дээр энэ одоо юм энэ old plant яриад байгаа хар л та. The old plant. Ямар ч old plant үн байгааг. Sometimes get mixed up and breaking down. За арцсан ингээд харья. Супер. За супер. За одоо таарт гол чухал юм ярьж байгаа зав. Хин ч над шиг ингэ зачихгүй гэдсэн ганц шалтгааныг би таарцаж байгаа зав. Одоо энэ ас хоёр асуултын төрөл. Бүгд хоёр зав. Зургаан асуултын чинь хоёр нь гэж штэ. Асуултаа шууд уншчих зав. What will car be made of in 2023? 2003. За. Тэнгүүд үйл үг нь хар. Will cars be made of гэж байгаа зав. Тэнгүүд энэ үйл үг ил шууд хайчих. За ёо. Will гэдэг үг зөөр яд чааныг харчих. Will be made entirely different. За энэ бол биш. Тэнгүүд will чинь made-тэй хамт байгаа штэ. Энэ гурван үгийг хар. Will cars made. Тэгэхэр хар та. Instead of being made of plastic da-da-da, they will be made гэж байгаа штэ харчихна. Тэгэхээр энийг зөөр биогнед материал гэдэг нь сонгошод болж байгаа хэрэг шүү. Тэгэхэд бол ингээд болоо. Шууд цагийг хар. Хизээч энэ цаг солигддггүй юм биш үү? Бараг дуулыг го cracked ч байгаа. Will гэсэн бол вилэрэ. Did гэсэн бол дээрээ байгаа заяа. Үйл үг үйл хийцэн хэвэрэ. Үйлийн үг нь хэвэрэ, цаг нь хэвэрэ байгаа гэж ойлгочих. Дээрс нь нэр үг нь байгаа сте энэ cars гэдэг. Тэгэд ойлгомжтой. За дараагийн үгийг харъя. What will be done? Бас ирээд үзэх. Will be done. Frame body. Part of the car. За харцгаая. Энэ better body. So once frame body are assembled гэж аахгүй. Once after they assembly. Assembly дүүг нь энд биш үү? Тэгэхээр дараагийнх нь юу болох юм? Мэдээж энэ үгд бүр л царж байгаа байхгүй юу? Амар амархан магадгүй. Зөвөр үгнүүд нь байж гэн хизээч тоглол айсыг тэнхтүүлэх гэж оролдохгүй. Яг энэ all parts create full function. За дараагийнх нь үндсэн passage нь утга юу байсан бэ? Тэнгүүд ирээдүйд машинууд өөр байна л гэж ярьсан шүү дээ. Two different approach юм яриагүй. Factor assembled in like halt за юм яриагүй. Instead of being assembled factor assembled in warehouse robot key. Энд л болж тарж байгаа байхгүй. Factory дээр байсан энэ дээр ярьжсэн шүү дээ. Унтаар сайн шин бод байгаа зэрэг. За одоо энэ дээр нөгөө энэ дөрвийн нэг нь л цэв биш тааш тэ зөв пассажинд нэр өг гэж байгаа байхгүй. Ирээдүйн машинууд ингээд болоо. Бусд нь робот мов та нарын зөв уншишааг угаас болж алдвал алдсан. Дотор бол нэг л зөв хариулт байгаа. Амар энгийн харж модерн кар мөр. Хинч модерн кар гэж яриаггүй штэ. History of assembly line. Зүгээр л сонгоч. Ингээд рейтинг дуусаа. Яг энэ сэдв 2 удаа орж ирсэн. Тэгэхээр энэ асуултын төрөл бол амар амрах юм бэлээ бас. Би бол яг алдахгүй байсан. Тэгтээ харцгаая заяа. За 5 минут гүцэн за цаг яваад би болоо. Цагийн зогсоочдгоо зогсоочмаар л байна. Харуулмаар багхгүй. За ингээд та нарыг ерөнхийдөө багштайгаа юугаар ямархуу хичээл дээр яаж байгааг чам шууд хэлчихэж байгаа байхгүй. You and yours багш юм уу хийн гэдэг хэлэл нь хитэ ярьж байгааг хэлэл нэг юм. Хүнтэй харьцаж байгаа тийм нөхөр бол шуурж байгаа байхгүй ярьж байгаа. За тэгэхээр харъя. Чи болон чиний сурагч найз юм уу? Test study body are discussing. Нэг нэг талаар ярьж байна. Coming test шалгалтын талаар ярьж байна. British театр Ang Angle театрын одоо ингэ зөвхүүлж байгаа ингэж явах уу гэдгээ шийдэн гэж одоо тэр шалгалтын талаар ирээдүйд ирэх тесттэй талаар ярилцсан гэж штэ. За тэгэхээр одоо энэ таван асуултын нэг нь professor тэнэг юм. Яарч хэрэггүй юм байна. Асах pick option заарай. Hey, гэсэн явж байна. Have you ever studied at library? Have you started British yet? За шууд British яриад өвцөн тий. History act mark гэж үуч яриаг. Одоо чи шууд хэлэхэд энэ British гэдгийг харснаас болол зүйч ч аахгүй. Энд өөр British гэсэн байх байхгүй. Тэгээд British гэсэн гэж байна. Зүг бэ. Ногоон гараад ирэн шууд. Not yet. I've been so busy this week. I haven't had time. Цаггүй ла энэ 7 хоногт гэж. Би ч гэсэн гэхвэстэй одоо тий. Яа ми зөөлөх хөлгөдөө. 11 нөгөөдөөс класс.
Чит хоёла зав байсан гэсэн шүү дээ энэ талаар хэвээр дэдлээ самших юм бол. I'm not sure гэхэл ч одоо тэр нөхөр юм хэлээгүй шүү дээ. Чи юу гэж бодож байна гэсэн юм ерөөсөө хэлэх байхад I'm not sure гэсэн юм ерөөсөө хэлэхгүй байхгүй та нар. Test guesser. Me too. За энэ зурч таарсан те. Би хэлсэн шүү дээ. Би ч гэсэн гэж хэлэхэд шүү дээ. Өөр хэлээгүй юм чи. Well, we have to read all of Romeo and Juliet and then answer questions about it on the test. Тэсэнд Ромео Жилетийн талаар юм шигтэй гэж байна шүү дээ. Fascinating. Гайхалтай. What are some other films? Ямар фильм бэ? Ромео Жилет ч фильм биш. Уншна гэсэн шүү дээ хэлээч. Ингээд энэ мэтчил ингээд зүгээр ингээд таваас уу таарам гот чинь. Дунд нь ойлгомжтой байгаа бүгдээрээ. Энэ мэтчил ингээд ингээд дугуулаа явах юм. Ойлгосон? Та та та. Тэр сний нэг сонгоо явчих. Ингээд буруу сонгох юм бол улаан гэж гарч ирнэ. Сонсож явах цаг яах вэ? Just focus on Romeo and Juliet then and worry about the other stuff later. За ингээд зэрэг хийдэг явуулаад таар сонгож өгөө явуулчих заяа. Okay. So let's meet tomorrow in the library and go over Romeo and Juliet together. За самарш. Тэд уулзъя гэж байна. За sounds good гэж асуулаа. Тэгэхээр та нарт no гэж хэлэх хэрэг байхгүй шүү дээ. No because чай. Sounds good, sounds great гэж professor гэсэн байгаа таарч. Одоо энэ аймаг гой зав. Найдтайгаа улаан цай ярьж байхад яхалаа professor гэж орж иж байгаа юм бэ. Ингээл адаглаад одоо юмрээ амар ингийн багахгүй. Та нар зөвөр гадаад руу явах боломж чи гарч байна гэж ойлгочих. Sure. Next week forks for me. No problem. Test. Энэ хотлаа. Юу буруугийн сонгоо хийчихвэ. Тэгээд за яхаа. За тэгээд эцэст нь ингээд 75 секунд юм сая юу болсон бэ гэдэг тал дээр бичих юм гарч ирэн цай response. Тэнгүү та нарыг яг гэж хэлэх нь. За заавал би бол нэг шууд хэлдэг бас та нар миний хэлдэжсэйг харсан. Миний writing муу. Тэгтээ бол яг хоёрыг хийдэн та нарт ингэж харуулж байгаа шүү. За юу? За арууны wipe. Ягаад гэдэг юм итгэхгүй гэхдээ хэдэ миний юу бол аа энэ нэг вебсайт чинь над дээр гацаад байгаа цаг ингээд 10 гэж гарч ичлээ. Тэгтээ ерөөхдөө харсан анхаарсан. Ийм мэтчил ингээд нэг хэд юм орж ирнэ. Тэгэд нэмэлтээр нэг аа асуултууд орж ирнэ. Тэгээ та нар writing хэсэг бичнэ. Тэр нэг 53 минут бичиж мичих тийм хэсгүүд байгаа. Ийм их зингээд ийм амархан аа явжгаад нэг цаг болонгөрчин. Тэгээд аасаа буруу юм дуулахгүй, буруу юм дуулахгүй гэдэг нь сонсоогүй мэдээггүй минутаа дуулахгүй. Ингээд сайн явах юм бол улам дэжлэн. Анхнаасаа жоохон алтай байх юм бол жоон доошлно. Ийм их зингээр явах учраас тийм паник дараа гэж хэлэх байх. Тэгээд ерөнхийдөө баг тэрэн дээр ч тулгуурлаад оно гэж үгжил хэлээдээ. Аа сүүл рүүгээ бол мэдээж writing хэсэг дээр байгаа. Аа тэгтээ тэр хэсэг нь нэх амар асуудалтай хэсгүүд биш. Та нарт нөгөө IELTS TOEFL-ийн writing-тэй харьцуулахад хамаагүй богинохон учраас нэх хэцүү юм бол орж ирэхгүй гэдэг би мэдчихэв. Одоо бодлоо. Нэг 3 минут өгж байгаа юм шиг та нар юу бичих юм бэ тийм үү? Тэгэхээр зөвхөн нэг тийм хоёр параграфтай юм бичиж болно. За, бүр нэрээ ороод явах. Гэхдээ ерөнхийдөө бол нэг иймэрхүү амхан тестээ та нар өөрсдөө компьютероо ороод хийгээд үзэрэй. Би бичлэгнийхаа доод талд та нарт линкийг үлдээчихэ хэрэг өгсөл. Аа. Гэхдээ ерөнхийдөө бол ингээд анх яаж олж орохыг та нар харсан. За, тэгээд нэмэлтээр нэг мэлхэд энэ practice free гэдгийг хийгээд талаар шууд хэлэхэд ингээд асуултынхан асуулт нь шавхагдаад бас limited limited гэдгийг сүүлээр айгуу тийм асуулт тацагдаад орж ирээд эхлэх байх болоо тэгэхээр тэр би бол мэдээж ямар нэг юмны рекламыг энэ бичлэгээр хийх гэж оролдоогүй. Аа гэхдээ та нарт нэг юмыг харуулхад DT Ready гэдэг вебсайт байдаг шүү. Тэгээд энэгээр би энийг сүүлд харсан. Сүүлд мэдээж авсан. А энэ болохоор нэг залуу нэг залуу гэдэг нэг юм вебсайт хийсэн юм шиг байна. Тэг яг үгээр өнөөгөө практис хийж олно дуудингод билж авах хугацаанда. А тэгтээ энэ болохоор limited. Тэгэд хэрвээ хязгааргүй ирэх нь ахаа гэсвэл мөнгөөр нь
худалдаж авдаг. Ойлгосон? Одоо нэг сар мараар нь худалдаж авдаг. Тэгээд begin practice гэдэг. Одоо энэ чинь саяных дээр хоёр бүтэринг нээж хахад гарч ирээгүй асуултын төрөл гарч ичин тий. Одоо энэ дээр medium гэж бичсэн байна. Тэгээд write about question in the at least 50 words тавихуу бичиж авах гэдэг л ийм хэсэг хэсэг байга штэ. Амхан бол тавихуу үг штэ. Тэгэхээр юу хэлэхүү гэхээр 3 үг бүр тутамд нэг transition 3 эсвэл 2 үг бүр болгоод нэг transition word чинь therefore have never this гэтчлээ. However maybe гэтчлэн гэж transition word 3 үг бүтэн нэг чихээ санах хэвээр болж үгүй шахаад хэцүү үгийн төрөл оруулах гэж чичээгээ дөрмийн төрөл оруулах гэж чичээгээрээ одоо юм adverb plus юм те although even though те even though оруулж ирдэ шүү дээ дундаа таслалтай их мэдчлэн хэцүү асуулт school not only but also ихэд бол бас тавьж хийчээгээрээ ийм мэдчлэнгээр хэцүү үгүүдийг давгүй дөрмийн хэсгүүд хэзээгээр оруулах шаардлага болсон ч гэсэн writing дээр бичээд оруулах гэдэг үзээрээ тэгээ 5 минут өг чинь энэ дээр бол энэ мэдчлэнгээр одоо энэ вебсайт дээр бидэж болох юм билэ. Гэхдээ энэ болохоор нэг 15 асуулт хариулж байна хэрвээ юу байх юм бол What are some important qualities of a good boss? За, good сайн боссын ямар шин чанар байна гэж асууж штэ. Тэгээд энэ дээр хариулаад There's two different leader in the world. One of them is boss, another one is leader. Leaders usually work with their team and bosses usually be like a king. They try not to move and let the others move. Bosses are an essential part of any work environment since they ensure work. Яг мэдээж нэг компьютер ярьж байгаа. Гэтэл бол мэдээж их бага хэмжээгээр хэрэг болно. Та нарыг яаж ярилц зүгээр үг гэдэг тал дээр. Мэдээж бүр ингэж амар гадаа төршиг бол ярьж чадахгүй байх. Гэтэл бол ер нь өөрийнхөө сонсох болжтэй. There's a two different leader. Амжилтнгэр ингээд өөрийнхөө яриаг сонсох боломжтой. Тэгэхээр иймэрхүү вебсайт бол байдаг юм байлээ. Тэгээд яг би өөрт бол вебсайт сурталчилж орж ирээгүй. Ерөөсөө энэ мэдээс ямар нэг юм мөтгөр аваагүй. Гэхдээ зөвхөн ер нь танд хэрэг болов гэж бодоод юм. Unlimited ихтэй юм бол байлээ шүү. Гэхдээ бол unlimited ширээний төдний төлөх болсон өдөрт нэг 5 мөнгө хэрэглэт юм. 15 мөнгө тасгаад тасгаад байдаг хөө өдөртөө. Гэхдээ та хангалттай шүү дээ. Тэгвэл ингээ хав free practice гэж яаран таван тасгалаа энэ дээр хэлээ маргааш нь. Эсвэл олон email-ээр нэгэд чинь миний үнэ хэрэгцэн дээр тэгэхээр. Замарчсан материалын талаар бол иймэрхүү байна. Тэгээд podcast дээр сайн сонсоод ерөнхийдөө бол ерөнхий англиээ сайжруулах гэж чих хэрэгтэй. Сонсоод ойлгож яхад сонсоод боломжтой ойлгочих гэж ер нь очих нь алтан доо. Ингээд сансаргүй байдлаар тэг юмрэ юуга болиулаагүй одоо аккаунт одоо чинь сүүлийн үед хак хийх гэдэг одоо хүмүүс айгүй байгаад байгаатай холбоотойгоор дуулингоо ерөөхдөө юм юуга одоо амар нэрийн вебсайтных нь аппликейшн ер нь амар нэрийн одоо ямархуу девайс өөртөө холбосон байгаа гэдэг чинь зөв одоо хяндаг гэж хэлэх юм уу тэмгүүд би одоо ингээд сая өнгөрсөн 8 сарын 18-наас хойш ингээд 20 нэг 3 удаа хөхгөөд ингээд тооцогдог байхгүй юу? Би бүр 2 жилийн өмнө цаана тоочсон байт. Тэгээд яа тооцогдоогүй би гайхацгүй би ямар ч жилтэй юм оруулаагүй бүгдийг нь гаргацсан юм байгаа. Тэгээд суурин компьютер өгөх гэж оролцсон. Тэгсэн чинь явж энэ юу? Миний саунд карт микрофон ч миний мэрэгжлийн микрофон тэгээд саунд картг бол ажилддаг байхгүй юу? Энэ саунд карт харж байна. Тэгсэн чинь энэ саунд карт маар толбожлохгүй. Тэгэхээр ер нь шууд ихе та нар анх дуулинг оруулах гэж байгаа бол угаасаа ер нь юм над чиг мэрэгжлийн микрофонтой бол лэптопноос өгч өрөөд гэж бол хэлэх бай. Тэгвэл илүү амар тэгээд бүх програмуудаа дотолдоо гаргачих хэрэгтэй. За тэгээд саяных бол миний та бүхэнд өгөх хэрхэн 130 авт дэж авах вэ гэдэг дуулингийн зөвлөгөө байла. Тэгээд та бүхнийг 100-аас дээш аваад бүгдээрээ гадаадд сурах
болцоогоо хангаж чадна гэдэгт би итгэлтэй байна. Тэгээд энэ бол миний хэрхэн гадаадад итгэлтэй сурах уу гэж оролцох гэж байгаа. Аа, эхний хэлцэнд хэрхэн гадаадын сургалт тэнц хэмжээний англи хэлний онотой болох уу гэдэг сериал бичлэгийн 2 дахь бичлэг байлаа. Эхний бичлэг дээрээ би ерөнхий шаардлагуудын талаар ярьсан. Одоо энэ бичлэг дээрээ би хэрхэн англи хэлний онотой болж гадаадын сургалт тэнцэх одоо эрхээ хангах уу гэдэг тал дээр ярьж өглөө. Дараагийн бичлэг дээр би хэрхэн тэтгэлэгтэй сурах талаар зөвлөгөн гэж бодож байна. Тэгээд тэр хүртлээ өнөөдөр та бүхэн мэдж байгаа Монголын төвшөнд хэр олон хүн зүгээр нэг удаа унах тэнцэх нь мэддэггүй шалгалтын дээр топ лайлз дээр 700 мянга төгрөгөөр өгөхөд тэгэхэд энэ шалгалтын үнэ хэд вэ? Нэг удаа өгөхөд 150 мянга төгрөг юмтэй шалгалт байна. Тэгээ бодоод үзэхгүй. Тэгэхээр алиг нөгөөд яг ойх үгдэл та бүхний гарт ол үлдээ. Тэгээд миний бодлоор бол 100% шалгалтыг бол дэмжижээс ирсэн. Яг л тэр ах нэг British Columbia сургууль руу аплай хийж яхад UBC British Columbia сургууль өөрөө надад ах санал болгосныг бодход бол энэ шалгалт бол нэлээд хүчтэй явж байгааг тэгээд би бол мэдчихэв. Тэгэхээр та бүхэн ч гэсэн англи хэлний омогоо энэ шалгалтаа дамжуулж авбал илүү амар байх бах. Та нарт бүх давуу болон сул тал гэж бараг байхгүй. Давуу талыг нь бол хэлсэн. Тэгээд яг оо. Яванда цог маань олон хүн дагаад эхлэхээр би та нартай амар гоё мэрч үү заяа. Би цог 100-аас дээш 1000 хүн дагаад эхлэхээр би тасралтгүй та бүхэнд шууд энэ Duolingo-гийн үнгүү тестийн хэсэг дээр би ингээд нэг имейл дээр ингээд худалдаж авч өгчөөд та нар бүгд зөвхөн миний сугаар очиж байгаа хүмүүс тэр аккаунтаар ороод үнгүү тэр аюугаас DD ready гэдгээс тасар хийдэг боломжтой болгоод өгье гэж би бол бодож байна. Хүмүүсээ яг л би бол ямар ч тохиолдолд би ирээдүйд баяжих юм бол боловсролын талын тэ зүйлийг дэмжинэ гэж би боддог. Тэм болохоор бол би хамгийн ихний юм мэрийн community-гаа дэмжлэхээр би тэгж эхлэе гэж бодож байна. Тэгээд Яванда би үнэхээр амжилттай явж байгаа юм бол мэдээж амар олон хүмүүс юм. Duolingo өх мөнгийг нь толтгоно гэж боддог. Миний хувьд хов хүний хувьд. Тэгэхээр бол энэ бол миний таарц зөвлөгөө. Бүгдээрээ Duolingo сонгож өгөөрэй. Тэгээд амжилт гэж хэлээ да. Тэгэхээр дараагийн тэтгэл юмшээр уулзлаа. Түг баяртай. So tell me what you got right now.